төсөөд байгаа чи зам руу гараа. Тэгээ ер нь орчны аюулгүй байдал бас ая тухтай асуудал гэдэг бол хамгийн чухал байгаа. Ялангуяа нэмэлт сургууль, за тэгээд энэ эрүүл мэндийн байгууллагын машины зогсоолоос эхлээд орц гарц гээд яарсан сандарсан өвдсөн автсан хүмүүс явдаг. Тэгээд одоо машина цавих газаргүй, урах газар нь ойлгомжгүй гарч болдгоо юм байдаг. Тэр энэ жил бол бид бас нэгдүгээр эмнэлэг сэтгцийн одоо эрүүл мэндийн төв, за хэд хэдэн эмнэлэг нийтээ 6 эмнэлгийн гадаад тогтолтыг бол хийж байгаа. Тэгээд энэ хүрээнд бол нэгдүгээр эмнэлгийн тогтолтын машины зогсоол, энэ орчны одоо тогтолт үйлчлэгээ ногоон байгууламж хийгдсэн. Тэгээд энэ аж ахуй нэгжин гэсэн бас одоо чанарын стандарт тийм үүсгэл сайттай хийсэн байна. Явцсан донд бид бас ирж чанарын одоо шаардлагат нь хяналт тавьж ирсэн. Дээрээс нь үйл ажиллагаатай холбоотой материалын ашиглалт гэдэг нүд нь бас одоо шаардлага тавьж ирсэн учраас ямар ч үйлсэн болоо шаардлагын хэмжээнд хийж гүйцэтгсэн байна гэж үзэж байгаа. Тэгээ өнөөдөр энэ ажил нь дуусч байгаа. Ирэх жил одоо бас ногоон байгууламжуудын ажил хийгдээд явна. Тэгээ цааш бол энэ 20 оныг бид нар их тийм орчны аюулгүй байдлыг анх олон нийтийн одоо бас аюулгүй байдалтай холбоотой асуудлууд дээр ялангуяа тогтцолд үйлчлэгэнд нэлээд анхаарах, ахуйн асуудал дээр анхаарах гэж тэр ажлын хүрээнд бол олон ажлууд үргэлжлээд байна. Метр квадрат асфальтын орчлолт 1363 метр квадрат одоо явган зам. За тусгай зорилтын одоо автомашины зогсоол 12.50. За артлын хэсэгтэр дахиад 120 машины автомашины зогсоол бол нэмэгдүүлсэн байгаа. Мод бут цөөг бол 597 ширхэг мод бут цөөг, одоо тойроод бол 92 гэрэлтүүлэг гэсэн одоо тогтчилтийн ажлуудыг бол хийж гүйцэтгсэн байгаа. Урд нь бол одоо та бидний яг энэ зогсож байгаа энэ талбай бол ер нь тэр чигрээ бол ерөөс юм дотор бол юм хатуу уцалттай бол байгаагүй. Ерөөсөө дандаа юм шорон замтай байсан юм яа. Одоо энэ дээр бас орц гарцыг бас нэмэгдүүлж өгсөн байгаа. Одоо энэ урд нь бол зөвхөн одоо яг үүдний хэсэг дээрээ зогсож гүйсэн бол одоо энэ уурын зохион хэсэг дээр орцыг энийгээр орох орцыг бол энд хийж өгсөн. Дахиад яг хойшоогоо бол одоо ингээд бид нар бол хойно очно. Хойноос бас орц гарцыг бол нэмэгдүүлж өгсөн байгаа.